Дорнот аймгийн татварын хилтэс 2024 оны 5 дугаар сарын 6-аас 10-ны өдрүүдэд татвар төлөгчийн өдрүүдийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэ хүрээнд шилдэг татвар төлөгчдийн сурталчлах, алдаршуулах болон татвар төлөгчийн сегментийн ангилал тохирсон сургалт, ирээдүйн татвар төлөгчдөд татварын боловсрлолоо сургалт, татвар төлөгчдийг хамруулсан олон талт уралдаан тэмцээн, нөлөөллийн арга хэмжээ зэрэг үйл ажиллагааг зохион байгуулж байна. За, жил бүр татвар төлөгчийн өдрүүдийг бол зохион байгуулдаг. Энэ ажлынхаа хүрээнд татвар төлөгч нартай бол сургалт сурчилгааг бол хийдэг байгаа. За, суут өмшлөгтийн холбооноос санал тавьсны дагуу энэ удаад суут өмшлөгтийн холбооныхаа дарга нэгтлэн бодогч нарт татварын хувь тогтоомж, цахим тайлангийн системийн талаарх сургалтыг бол зохион байгууллаа. 5 сарын 2-р 7 хоногийн татварын албанаас улсын хэмжээнд татвар төлөгч нартай зориулсан татвар төлөгчийн өдрлөг хэмээн зохион байгуулж өнгөрүүлдэг байгаа. Энэ ажлын хүрээнд Дорнот аймгийн Хэрлэн сумд үйл ажиллагаа явуулдаг 7-р сургуулийн 11-р ангийн сурагчдаа өнөөдөр татварын талаар сургалт мэдээллийг өгч үзлээ.